Тэгэхээр бид энэ үед анхны ардчилсан сонгуул явж байнгын ажиллагаатай парламент байгуулсны 25 жилийн ойг тэмдэглэж байгаа даа энэ цаг үед. Тэгээ өнөөдөр бол бас Монголын түүхэнд юм нэлээд юм хар тол болсон улсын хурлын гишүүн ардчилсан хувьсгалын үүдтэгч Санжаа Сурангийн зоригийг хөнөөсөн юм өдөр юм байгаамаа. Тэгээ их хурлын чуулган энэ өдөр энэ цаг үед өнөөдөр таарж байгаа учраас хурлын чуулганаас энэ талаар бас бид нар юмнэр илэрхийлж зоригийн дурсгалыг хүндэтгэх зүйтэй байхаа гэж бодож байгаа. Ийм санал оруулж байна.